За өнөөдөр ерөнхийдөө сайд нэр дэвшэж байгаа танд амжилт баяр хүргэе. За миний хувьд Сватар аймгаас сонгогдсон их хурлын гишүүн. За манай аймгийн хувьд нийт одоо хүн амын маань 60 гаруй хувь нь бол малчин, мал өрхийн иргэд байдаг. Энэ сумын маань одоо хөгжил бол шууд одоо малчдынхаа амьдрал дээр шууд одоо тулгуурласан. Тэгэхээр энэ хөдөөчхөн одоо бүтээгдэхүүний үнийг одоо зах зээлийн одоо энэ бодит үнэнд нь байрж зах зээлийн зарчмаар явуулах зайлшгүй шаардлагатай гэдгийг та бас сая хэллээ. А ер нь одоо онцгойлоод хэлэх юм бол арьшил бол өнөөдөр хөдөө орон нутагт хайдаг боллоо. Нэхийг өнөөдөр бас арглан бүтээдэг юм тарс болгоод ингээд малчд маань ашигладаг болчихлоо. Энэ дээр энэ засгийн газрын бодлого улам сайжруулах тал дээр та бас анхаараарай. Өнгөрсөн жил эхлүүлсэн Дархан хотод одоо баригдаж эхэлсэн хөнгөн үйлдвэрийн паркийн үйл ажиллагаа бас яаралтай бас ашилтанд оруулж арь ширийг бас хайдгүй болох тал дээр та бас анхаарч ажиллаарай гэж хүсэж байна. За махны асуудал байгаа. Түрүү бас Батэрдэн авар маань хэлж байна. Манай ерөнхий сайд дард иргэдийнхэн одоо үгийг сонсож ажилдгаа гэж. Гэхдээ энэ дээр бас өнгөрсөн жилийн засгийн газар махны асуудал дээр гаргаж байгаа бодлого маань бас алдаатай гарч ирлээ. Яагаад тэгэхээр өнөөдөр үйлдвэрлэгч тал болох малчд маань одоо нийт хүн амын бас 3/1 байгаа. Тэд маань өнөөдөр тэр сошиал, телевиз, одоо радиод бас үгээ хэлэх тал дээр бас дутмаг байдаг аа. Энэ дээр одоо яг хот суурин газрын хүмүүсийн тэр одоо санаачлал тэр үгээ хэлснээр бас засгийн газрын бодлого шийдвэр гаруул бас жоох алдаатай гарч байгаа гэдэг бас бид бүгдээрээ мэдж байгаа. Ер нь үеийн засгийн газрын хамгийн одоо чухал асуудал бол махны экспортын асуудал байсан. За одоо өнгөрсөн жилээс эхлээд сүргийн эргэлт, за эдийн засгийнхаа хувьд нийлүүлэлт эргэлт гэдэг бүх юм нь одоо энэ боломж нь хангагдаад эхэлсэн. Ийм учраас бид нар энэ дээр зөв томоохон одоо бодлого барьж ээж Монгол мах, Монгол малыг одоо дэлхийн хэмжээний үн цэнтэй бүтээгдэхүүн болох тал дээр цогц бодлого хэрэгжүүлэх ёстой юм аа гэдгийг бас танд хэлье. Тэгээд ноосон дээр ч гэсэн өнөөдөр бас малчд маань ноосон хаан туршихаа мэдхгүй ийм байдалтай байна. Тэгэхээр ер нь альва одоо бодлогот үндэсний үйлдвэрлүүдийн тэр бодлогоор дэмжих ийм байдлаар асуудал хандаж одоо худалдан авах чадварыг сайжруулахгүй бол өнөөдөр гэхэд бас ноосны асуудал бидний хувьд бас тулгуурсан юм асуудал болж байна. За ноолуурн дээр сая бас манай Батсар гишүүн маань тодорхой асуудлуудыг ярьлаа. Энэ дэр Монгол төрийн одоо нэрийн өмнөөс ноолор авсан тэр компаниуд цаг хугацааны хувьд авж байгаа тэр үйлслүүд нь Монгол улсын одоо иргэний ба эрүүгийн хуулиудыг зөрчиж байна. 105 сая төгрөг хийсэн гэрээ өнөөдөр 1 кг ноолыг зарим компани 80 сая төгрөг өгч, зарим нь 75 сая төгрөг өгч. За сая сонгуулийн цаг хугацаатай холбогдуулаад тэр зарим компаниуд зөвхөн одоо бага хэмжээгээр ноолор тушаасан тэр иргэдэд мөнгөний өрчөө устд нь өгөөг. Өнөөдөр Сүхбаатар аймгийн хэмжээнд 2000 орчим одоо өрх нэг төрөгч аваагүй ингээд байж байна. Уг нь одоо гэрээн заагдсан тэр зааснаар бол тэр урамшууллын асуудлыг бол үнийн дүнд уг нь оруулж тооцоогүй. Өнөөдөр ч гэсэн одоо тэр асуудлуудыг бүр наривчлан судалж наадмаас өмнө одоо бас иргэдэд мөнгөтэй болохгүй бол иргэд маань малчд маань өнөөдөр бас тэр орлоггүй дээрэс нь одоо банкны хөв алдангийг өөрийнхөө нуруунд дөрөөд яваад байна. За тэгээд танд маш их амжилт хүсье.